60 телевизийн сэтгэлийн бэлэг нэвтрүүлэг үргэлжлэн танд хүрч байна. За, олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргээд хайртай эгч Цэцэг Мада дүү Энхсайханыхан зүгээс зориулсан мэндчилгээг хамтдаа хүргэе. Гаднаа зэмлэсэн ч дотогшоо өмөлздөг. Газрын хаанаас ч зориод ирдэг. Тээглэсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах тэр хүн бол миний л эгч юм аа. Хажууд минь сэтгэлд минь хаана ч хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлт ухаан заяат эгч минь ээ гээд хайртай эгч Цэцэг Мада олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргээд таныгаа гомдоосондоо сэтгэл эмэрч явдаг аа. Эгч минь таныхаа түшиг тулгуур хайр халамжийг өгүүлж байна. Тандаа маш их баярлаж явдаг шүү. Маш их хайртай гээд дүү Энхсайханыхан зүгээс сэтгэлийн бэлэг уламжилж байна. За, мөн энэ бас энэхүү өдрийг тохиолдуулаад Берүүд болох Ичин Оров Энхмаа Дорчонд нартаа мартын 8-ны баярын мэнд уламжилсныг нь бас давхар хүргье. Тэгээд дүүгээс нь өгсөн сэтгэлийн бэлэг ирсэн байна. За, ёстой их баярлалаа. Дүүдээ маш их хайртай шүү. Эрүүл энх байж бие бодоод ажил төрлөө сайн хийгээрэй л гэж лээ. Тэгээ дүү нартаа бүгдд нь хайртай. Баярлалаа. Өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр, тэгээд дүү нь танд ингээд бас сэтгэлийн бэлэг уламжилж байна. Сэтгэлийн бэлэг авч мэдрэмж нь ямар вэ? Аюу мэдэхгүй, би бүр одоо нэг балмагдлаа. Юм бол гэж өрдөө мэдээгүй. Одоо дүү нартаа маш их баярлалаа. Тэгээд дандаа юм баярын мэндчилгээ дэвшүүлж хүнийг дандаа баярлуулдаг танай телевизийнхэн ч гэсэн ажилд нь өндөр амжилт хүсье. За, энэ өдрийг тохиолдуулаад бас хайртай дотны хүмүүстээ баярын мэндчилгээ хэлж болно. Улаанбаатар хотод байгаа миний аавын эгч Цагаан хүүхэн, бор дүү бор хүүхэн гээд тэгээд өөрийнхөө охин бэр дүү нартаа бүх эмэгтэйчүүддээ энэ өдрийн баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. Гол нь өвчнгүй эрүүл байгаарай л гэж хүсье. Баярлалаа танд. Сайн сайхан бүхнийг хүсье. Сайхан баярлаарай. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ Тунамлаг Гарден цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.